За, hello guys, энэ бичлэгээр хүмүүс яаж Discord сервер орох вэ гэдээ асуугаад болохоор одоо Discord сервер яаж орох вэ гэж байна. Эхлээд одоо ингээд Discord-той татах хэрэгтэй. iPhone бол Apple Store руу ороод, за, тэгээ ингээд Discord-ыг шууд хайгаад гараад ирнэ. А Android-той бол юу гэж чинь Play Store-оос шууд хайчихна. За, тэгээ ингээд татна. Тэгээ татаад та одоо ингээд дарангуй шууд ингээд орж явах хэрэгтэй. Тэгээ орж бүртгүүлнэ. За, түүнтэй одоо миний яг ингээд YouTube бичлэг, одоо яг энэ бичлэгний доор Discord линк үлдээсэн байгаа би. Түүнтэй Discord линк руу одоо яаж орох вэ гэхээр одоо ингэж дараад comment хэсэг рүү н ороод pin comment-ийн хамгийн ихний comment дээр байгаа. Энэ дээр Discord server гэж дараад, тэгээд Google юм уу Safari руугаа нэвтэрж ороод, тэг ямар ч хамаагүй юугаар нэвтэрж оронгуудаа ингээ гараад ирнэ. Тэгвэл accept invite гэж ингэж явуулгаад, гэтээс өөрөө бүртгүүлсэн маркет шүү Discord server лүүгээ. Тэг ингэ дээр дараал ингээл болоо. Bye.